Хүн бүрийн эрен сурвалжилж байгаа новшийн этгээд цэргийн гэмт хэрэгтэн орогдол гээдэл үхийл цол надад байна. Би үргэлжил эгэл жирийн нэгэн байхыг л хичээдэг байсан. Бид энэ жижиг алхмуудын талаар ярилцсан шүү дээ. Гомдлох зүйл байхгүй, гэхдээ чиний царайг харахаас дургүй урч байна. Бид дахиад нүнэ генералаа. Би 6 сарын хугацаанд зөвхөн энэ зүгт 9 удаа байрлаж байна. Бид зөвшөөрөхөд хэтэрхий хол байна да. Бид өөр газар очино. За, Хадагта Баскович яах вэ? мэдээж биш. Чи хэм. Үйлчлэгч. Хадагта Баскович үйлчлэгчийн талаар надад хэллэг түрээсийн хэлэлцээр зөрчсөн юм шиг байна. Би явах хэрэгтэй юм шиг байна. Гэхдээ одоо энэ боломжгүй тийм үү? Чи одоо надад ажиллах болно. Чи сандраад байна. Та сандрахгүй байна гэж юу? Задгаа газар явж байгаа болохоор тэд намайг хэзээ ч барьж чадахгүй. Чи одоо мэдв үү? Зүгт! You can't be serious. Эрчүүд гоо сайхны дэргэд үл үзэгдэж байдаг юм. Чи харах болно. Би бодохгүй. Эрх мүдэ. Миний үйлчлэгч. Чи нэг ч асуулт асуугаагүй, нэг ихч. It's none Надад огт хамаагүй. Чи жаахан ч гэсэн сонирхохгүй байна гэж юу? Тэр үнэхээр муугүй юм биш үү? Байна уу? Би хаа сайгүй бас хаанч байхгүй байгаа. So now Би одоо харж байна. Гэртээр Одоо бид яах вэ? би замчлана. Чи жолоод. Эхлээд чигээрээ яваад зүүн эргээд Өрх чангарч байгаа. Энэ бол аллаг. Та бол орогдол. fugitive. би хэзээ ч нуугдахгүй. Бас би хэзээ ч баригдахгүй.